хурлын дарга, улсын хурлын эрхэм гишүүдээ, олон улсын валютын сангийн ажлын хэсэг өргөтгсөн санхүүжилтийн хөтөлбөрийн 3 дахь шатны үнэлгээ хийхээр Монгол улсад 2018 оны 1-р сарын 25-наас эхлэн ажиллаж байна. Хөтөлбөрийг анх тохирох үеэс эдийн засаг өсөж, төсвийн орлого нэмэгдэж, төсвийн алдагдал бууж, засгийн газрын санхүү мөнгөн хөрөнгийн удирдлага сайжирч, төсвийн сахилгаа сайжирсантай холбогдуулан олон улсын валютын сангийн ажлын хэсэгтээ үндсэн тав асуудлаар ярилцаж хэлцэж байна. Урдчлан тохиролцсон зарим асуудлыг шийдвэрлэх зорилгоор хүүхний орлого албан татварын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг боловсруулан танилцуулж байна. Улсын хурлын 2017 оны 4-р сарын 14-ний өдрийн чуулганы нэгдсэн уралдаанаар хүүхний орлого албан татварын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулж 2018 оны 1-р сарын 1-ний өдрөөс эхлэн иргэдийн хөдөлмөр эрхлэлтийн орлогод шатлалтаагаар албан татвар ногдуулахар болсон. Хувь хүний цалин, хөдөлмөрийн хөлс, шагнал, урамшуулал болон тэдгээртэй адилдах хөдөлмөр эрхлэлтийн орлогод ногдуулах татварын хэмжээг нэг шатлалтаа 10% болгохоор түнжлэн иргэдийн бодит орлогыг нэмэгдүүлэх орлогын ялгааг бууруулах зорилгоор хөдөлмөрийн хөлсний орлогод ногдох татварын хөнгөлтийг үе шаттай нэмэгдүүлэхээр тооцож хуулийн төслийг боловсрууллаа. Хуулийн төсөл батлагдсанаар иргэд аж ахуйн нэгжийн татварын дарамт буурч иргэд татвараа шударгаар төлөх санал санаачлах, дээшлэх бөгөөд бизнесийг хөгжүүлэх, хөрөнгө оруулалтыг татах, хөдөлмөр эрхлэлтийг дэмжих ажлын байр шинээр бий болоход эерэг нөлөө үзүүлнэ. Хурлын дарга эрхэм гишүүдээ, Монгол Улсын засгийн газрын өргөн бидүүлсэн хувь хүний орлого албан татварын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хэлцэн шийдвэрлэж өгөхийг хүсье. Баярлалаа.